Харахад сэтгэл санаа минь дэрдэж байгааг би өөрөө. За, бид болохоор машиндаа буудлаа сая султгаж өгчөөд машиндаа явж байна. Өнөөдөр болохоор бид эд чинь хаашаа явах вэ? Байж байгаарай. Янз нөгөө бензиний колонкон дээр хальт зогсоод нөгөө 2 3 машинтай явж байгаа. Тэгээд ард явж исэн ардын хоёр маань ард хоцорсон гэдэг. Тэгээд бид зогсоод хүлээнгээ бууж муугаад 0 мэл ороод тэгээ байж байна. Хүмүүсийн тамхиа татаж байна. Тэгээ хүлээгээл гадаа зогсож байна да. Өнөөдөр чинь бид хэд болохоор хаашаа явах вэ? Тэрийг хараадахъя. Өнөөдөр бид хэд болохоор Франкфурт, Будапешт орох юм байна. За, машиндаа сууц явж байна, хөдөлж байна. Түрүүлээд явж байхаар боллоо. За, одоо бид хэд болохоор замаараа дэлгүүр ороод дүрмийн дагуу хувцас авнаа. За, ирэх байсан газартаа ирлээ. Энд болохоор бүх брэндүүд байгаа юм байна. Ер нь бол бараг дэлхийн бүгд юу бэ? Сая яг тэр үүдний хэсэг тэр нь буцахдаа л одоо бичлэг хийж харуулъя. Одоо ийм аймар том ордон шиг юм дотор нэг юм ийм тийм том том ордон шиг юм дотор ингээл бүх брэндүүд. Тэгэл зарим газар нь бүр ойчилж гин өө хүмүүс. Гүчи мүчи дээр ойчирлж идэм байна. Гайхамшигтай. Бас энэ орны хөгжил тэ хүмүүсийнх нь боломж бололцоо ингээ харагдаж байгаа байхгүй. За, мэдээж дэлгүүр иснэ. Тодорхой. За, Венст ороод ирсэн байна. Тэгээд эгчтэй айгуу эгчийн төрсөн өдөр болох гэж байгаа болохоор эгчид кет авнаа. Эгчтэй кет авна шүү. За, тэгээд энэгээр ингээл бас өөртөө бас нэг Венсээс цүнх авсан. Тэгэл юм аваад явж байна да. Яа, бас аймар халуун байна энд. Хөл битүү хөлөрч байна. Your English is so good. За, эгчтэй юм авчлаа. Тэгээ одоо гарч ийн гадаа айгуу энэ гоё. Ер нь ингээ харахад юм айгуу юм дулаахан байна. Хүн амьтан юм авч байна. Vans ер нь байхгүй брэнд алга байна дөө. Тэр урд Nike байна. Надад нэг Nike сонирхсан юм үнэхээр алга. Гэхдээ зүгээр ээ. Нөгөө орсон чинь энэ чинь ерөнхийдөө нөгөө Европын орн чинь ингээд ер нь анзаарахаар нэг тийм аймар стиллэг бүр тийм аймар одоо Япон, Солонгосчуудыг бодоход арай юм даруухан санагдаж байна надаа. Хувцаслалт эдэр нь ер нь юм энгийн. Энд одоо юу жоохон хүүхэд уйлаад байна. Хүүхд хүүхдээ битгий уйлуул ач дээ. Ааш. За, би бас энэ чинээс нэг юу харсан байгаа. Бас нэг хөөрхөн юм уул нь харцсан байна. Хөөрхөн юм да, гоё юм да. Тэрийг авах уу яах вэ бас. Нэг жаалжуул энэ чинээс бас юм харж байгаад юм идье гэж бодож байгаа. За, энд ингээл хүмүүс сүүдэр тэр бараг бие шараад байгаа юм уу айч. Гадаа яж байгаа бүр аймар халуун байна. Энэ сүүдэр рүү гис оръё. Чибуха гэж. Яа, айгу халуун байна. Тэгээ энэ мэдэхгүй брэндүүд бас байна уу? Гэсэн чи би энэгээр яг явсан юм санагдаад байх юм. Юу болоод байна? За, тэгээ учир нь олдох хэрэгтэй. Тэгэл өдөржин дэлгүүр хэсээл явхаар ингээ манарчдаг байхгүй. Юу болоод байгаагаа ч ойлгож байгаа юм юм байна уу? Эднээс тэгээд бас айгүй юм хөөх хөөх жижигхэн жижигхэн нохойнуудтай юм аа. Би сая нөгөө юу руу очиход энээсээ өмнөх очсон газар болохоор тийм байсан шүү дээ. Хэрвээ ингээд нохой тэжээх юм бол улсаас нь ингээд үнэгүй яана. Үнэгүй юм юу өгнө. Тэтгэлэг өгдөг юм байл ш сар болгон. Тэгээд хүмүүс их одоо ингээд нөгөө хэцүү амьдралтай хүмүүс аймар их одоо юм гудамжны хүмүүс гэх юм уу, гудамжны хүмүүс айгүй юм нохой тэжээж байгаа их харагдаж илээ. Тэгээд тэр нь тэр зорилго нь бас цаагаараа нөгөө юу л юм байлээ. Улсын цаанаасаа ингээд нохой тэжээж байгаа хүнд нохойнд нь одоо ерөнхийдөө сар болгон тэтгэлэг өгдөг. Үгүй одоо тий. Одоо мөнгөн тусламж өгдөг юм байлаа. Чиндамаа судалж авсан юмнууд. За ингээ буцаад машиндаа суулаа. Дэлгүүр хэсэг чинь ер нь ингээ дууслаа. Одоо буудлын руу явна. Тэгээ ногоон цүнхэн. Ард лүүгийн тортой тавьсан байна. За энэ ингээ CBD-д орсон дэлгүүр байна. Gucci, Gucci. Prada, Prada. Машинтай тэгээд хоёр газрын хооронд нэлээд хол явж байгаа болохоор тэгэл чихвчээрээ дуу сонсоол богч ажиллаал өөрийгөө хараал нэг өөдсөн байдалтай л байгаа нь юм. Нэг иймэрхүү гэх юм. За ямар ч тач машинаар явж явж юунд бол ирлээ. Буудалд бол ороод ирлээ. Тэгээд ямар тач буудал сайхан байна. Өнөөдөр болохоор Будапештийн яг юуных нь өдөр гинэ. Шоуны өдөр гинэ. Тэгээд ямар тач нэг жоохон өрөөндөө иж байгаад өнөөдөр өмссөн хувцас мувцаас нэлээ халууцсан болохоор жоохон хөлөрсөн. Тэгээд хувцас мувцаа сольчоод яана гэж бодож байна. Гаръя гэж бодож байна. Тэгэнгээ бас та хэдэд яг Будапешт энэ шөнө яг хэр харагдаж байна те. Тэрийг нь харуулна. Маргааш болохоор хотынхоо төвөөр аялна, аялах байгаа. Тэгээд нэг тиймэрхүү байна да. За одоо цүнх мөнхөө цэгцлэе. Зарим юмнуудаа цэнэглэе. За гараад ирлээ. Будапештийн шөнө. Одоо нэг ойрхон гүүр байгаа тэрийг очиж үзэх нь үү эсвэл бар орох нь уу? Ямар ч тач шөнө бол айгүй гоё л. За тэгээ одоо яг буудлаасаа гараад ойр орчмын үзэж байгаа болохоор би яг гоё гудам мудам руу арай гэрэлтэй хэсэгт очиж байгаа бичлэгээ үргэлжлүүлнэ. За бид хэд бол одоо ингээд гараад ирсэн гудамжаараа алхаж байна. Энэ болохоор парламентын ордон юм байна. Будапештийн парламентын ордон. Тэгээд сайн анзаарахгүй байгаа ч гэсэн тэр дээр нь энэ бичлэгэн дээр сайн харагдахгүй байгаа ч гэсэн тэр дээр нь бол шувуу нисэж байна. Бэтмен гарч ирэх гэж байна. За ингээд зам мав яваал шөнөнийх нь шөнө айгүй гоё юм аа. Үнэхээр ярих юм алга. За одоо night vision-ээр бичиж байна. Night vision-ээр бичсэн чинь аймар харагдсан харагдаж байна. Тэр дээр нь нисэж байгаа тэднээс шувуу. Од биш. Шувуу. За ингээд. Тэгээд би харагдаж байгаа. Чи харагдахгүй байна ерөөсөө. <laughs> За одоо бид гүүр лүү алхаж байна. Тэгээ би хамт явж байгаа Бог ахаар бичлэг хийлгүүлж байна. За хотлаа битгий инээгээд энэ чинь нэг тийм яах юм байхгүй. Ичиж санаа зовох юм байхгүй. Тэгээ одоогор бол цаг агаар аймар гоё байна. Тэгээ маргааш бас ирчээд энүүгээрээ бол яг гоё үзнэ. Өнөөдөр болохоор бид зүгээр хувиараа зүгээр гарч хийж байгаа. За нэг тийм байна да. Ямар ч нэг өөрийгөө гаргахгүй бол ер нь болохгүй учраас өөрийгөө гаргаж байна. За бид хэд алхаж байна. Оо энэ манай 한국 사람 байна. Энэ хараа хүүгийн хараа яасан хөөрхөн юм бэ? 이뻐 보여야 돼 사람 웃을 때. Тэгээ манайхан солонгосоор ярьж байна. Тэгээ ингээл залуучууд нь ингээл энэ парламентынхаа ордны урд зургаа дараал, үнсэлцээл, үнхэлцээл, тэврэлдээл манай солонгос ах нар байна. Агуу байна. Хоёр монгол сууж байлаа. Тийм байна. Манай монголчууд байна. Яг манай солонгос ах нар гэх чинь штэ баг. За ингээл эмэгтэйчүүд алхаал. Одоо тэр гүүр лүү алхах чинь тэр дээр ордон солиотой харагдсан юм байна. Хүмүүс хүмүүс нь айгүй гоё. Enjoy хийгээл. Эндээ гоё. Оо, яг нөгөө кинонд гардаг шиг саяны охидоо мөрөлдөж штэ. Аа, мөргөлдчихгүй яав та. Гэс гарчээ. Маа хүмүүс зураг даруулж байна. Оо, энэ гоё шүү дээ залуу.. Окей, гадаа бүр аймар гоё байна. Энд одоо градус, хэдэн градус байгаа юм бол би хараадахъя. Би сая нөө мэдээллийг бас хараад шөнө гайд майд байхгүй учраас одоо 21 градус байгаа юм байна. Солиотой. Йоо, энд бүр авьяас маяасаа үзүүлээд штэ. Вау, ямар хөөрхөн охидууд вэ? Монгол юм шүү. Солонгос юм шиг. Хөөрхөн охин байна. Энэ бас аягүй хөөрхөн охин байна. Ой, сайхан бичлэгэн дээр хөөрхөн охин байна гээл яриа яваад байдаг. Би сайхан гар хүмүүстээ аягүй таалагддаг хаа. Вау. Тэр охин л хөөрхөн байгаа даа да. Ерөөсөө энэ дуунд нь миний анхаарал явдаггүй. Яа, ийм гоё юм. Парламентынхаа ордныхоо гадаа гүүрнийхээ наан гоё дуулж муулаад манай Монгол хэзээ ингэж гоё хөгжих юм бол доо. Оо ёо ёо. За бид энэ нөгөө гүүр лүү алхасаар тэр гүүр лүү гарах гээд байгаа шүү дээ. Тэгээд энэ аягүй хажууд нь ийм гоё сүм байна. Хар даа. Вау! Яасан сайхан сүм бэ? Сүм бэ? Гараа өгөөчтэй. За бид одоо яг энэ гүүр лүү өксгөө гарч ирж байна. Энэ байшин майшны юу мó тэр хаалга ёо энэ залуучууд малуучууд тэр байшин майшин зөв үнэхээр гоё байна уу? Үнэхээр сайхан байна. Бас сониноос нэг юм хэлэхэд Монгол ард түмэн. Би single шүү. За ингээ гүүр лүү өгсөж байна. Ямар гоё юм бэ? Вау. Бид сая бүр тэр цаанаас ирсэн. Гүүр мүрийг ингэж гоё идэм юм байна шүү дээ ер нь. Гадны орон тэр мэр detail мэтейлийг харалтаа. За энэ Монгол ард түмэн гүүрний цаана гарсан чинь шороо байна. Энэ сайн харагддаггүй. Шороо байна. Тэгээ энэ залуучууд нь ингээ зүгээр шороон дээрээ гоё ингээ enjoy хийгээ суучихдаг юм байна. Айгу nice. Хараа. Вау, тэр бас нэг охин зүгээр bottle мотл барьчихсан. Нэг найз майзыгаа тэрж мэрч. Тэнд бас баахан залуучууд бүр. Тэнд нь болохоор бар байна. Йоо. За би жоохон утсаараа бичлэг хийнэ заа юу. Утсаараа бичлэг. Тэгээ бид энд нэг гоё уух юм авчаад бас энэ жоохон сууж байгаа. Тэгээд орох хаа. Би жоохон утсаараа бичлэг хийгээд тий. Аа, юу болоод байна? Оо, бичлэг хийгээгүй камер барьсан шүү дээ. Сайн энд уулны гоё харах байсан. Үгүй гоё харах байсан ч гэж. Би тэр харахнаас айгаад цэцэг тариаллаа шүү дээ бүр. Одоо ойрхон дэлгүүр хайхгүй явж байна. Ойрхон дэлгүүр. Хамгийн ойрхон дэлгүүр. Хэд юм? Оо, дэлгүүр нь нөгөө зүгтээ шүү дээ манайхаан. 15 минут л алхах юм байна уул нь. Хааш тийшээ. Ийшээгээ. Бүгд чи баг юун дээр ирчихэж шээ. Тийм байна. Парламентын орд. За нэг үсэн парламентын ордныг харчээ те доороос нь. Тэр хараагүй. Юу? Дөрвөн Монгол хүмүүсийн нэг нь тас шатсан. Нэг нь тас үсрээд. Тийм. Тэгээд нөгөө цам цамхан бүр аймар. Монгол юм уу? Ээ хүүрээ. Тэгээ ингээ ярьсан чинь Монгол хүүхд бид хүн гэж Шууд царайг нь хараа. Тийм үү. За миний дөрвөн дүү ахынхаа бичлэгээс өөрийгөө үзээд ичээтэй. Аа тэгээ нас тий. Саяны бичлэгэнд чи царай нь ороогүй. Ороогүй, оруулдаг байсан биш үү? Та нарыг. Аа. Муу хүмүүс гэж юу? Муу хүн гэж юу? Гэхдээ аягүй гоё байна. Одоо эндээс арай шувуунуудын найраас харж байна шүү дээ. Бас одоо энэ гоё байна гэдэг үгийг багасгах хэрэгтэй байна. Хэтэрхий гоё байна гэж хэлээд байгаа. Энэ дээгүүр явах юм байна да. Энэ ёстой шувуу. За энэ хараа энэ бүр нээрээ л шувууд байна. Энэ гэхдээ ямар шувуу юм бэ? Захлаа махлаа юм байх даа. Ямар их бас. Тагтаа гэж юу? Дээшээ гарах уу? Дээшээ гаръя л та. Хэдүүлээ одоо энэ доогуур явж ирсэн оронд. Дээшээ гаръя. Энд скит унаж болохгүй. Маргааш гэхдээ яг өдрөөр үзэхэд үнэхээр ингэж Ингэж харагдахгүй шууч нисэхгүй л байх дээр нь. Шувуунууд. Энэ морьтой шиг нэ. Йоо, тийм байна тий. Бараг Нэрэл Сүхбаатарын талбай юм шүү. Сүхбай шааж байгаа юм шиг. Тийм байна, тийм байна. Яаж чи шөнө үзэх. Энэ залуучууд нь хүртэл энд ингэ суучихсан. Манай Сүхбаатарын талбай гэсэн шөндөө. Тийм байна. Энэ ингээ парламентынхаа ордон. Ер нь бол нээрээ л монголоор Сүхбаатарын талбай л юм даа. Парламентын ордон гэж байгаа юм чинь. Ийм гоё ордонтой, ийм гоё шувууд нисдэг. Манай Монголын ордны дээр юм нисдэг үү? Энэ нисгэмээр байгаа байхгүй худалдаж авч нисгэе тэхөө. Аа. Гэмгүй ээ. Воу, воу. Йоо, би сая айгүй гоё фокус байсан. Вөө, энэ араа ингэж нисэж штэ. Гайхалтай. Эднээс гэхдээ яагаад ингэж нисээд байгаа юм бэ? Од шиг ч юм шиг. За би ингээд нууцаар бичлэг хийж байна. Хараа эднүс ингээл үнсэлцээл тэврэлдээл бүр нэгнийгээ идэхэж байгаа юм шиг хараа бүр ингээл үйж тийм. Ийм гоё парламентынхаа ордны гадаа бүр хичих юм бол үнэхээр алгаа. За яах гоё юм даа гоё. За манай хэд болохоор энэ автомат машинд пи байж магадгүй гэнэ. Тэгээд энэ автомат машинд үнэхээр пи байдаггүй үстэй манайхаа. Би бол сайн мэдэхгүй. Ундаа байна, Kit Kat байна, Bounty байна. Пи байна уу? Алгаа. Energy drink бол байна. Energy drink ууж зүрхээ савлуулж болж байна. Энэ болохоор метро юм шиг байна шүү дээ. Метро. Тийм байна, метро. За одоо дээш нэг 10 минут алхаад дэлгүүр байгаа гэсэн. Дараа бүр ийшээ ингээ зүгээр дэлгүүр явж ирсэн чинь энэ зам ингээ дэлгүүр явж ирсэн байхгүй юм чи одоо хэдэн минут? 9 минут. Тэгсэн чинь энэ зүгээр л гадаа зүгээр үнэхээр аймар. Ярих юм алгаа. Ийм аймар машинууд байна. Энэ хоёр залуу ч гэсэн шок. Би ч гэсэн шок. Эднүс гэхдээ аймар Porsche унадаг юм байлээ. Йоо тэр аралта тэр Ferrari биш үү тэр цаана. Oh my god. Аймшигтай. Өө энэ араа энд бас бүр аймар BMW байна. Йоо тэр араа Lambo. Тэр цэнхэр өнгийн Porsche. Энэ бас аймар BMW. Шил энэ залуу зураг дарж. Гайхамшигтай. За би энэ хоёрыг авлаа. За дэлгүүр рүү нь ороод ирсэн. Айгүй гоё харж үзэж байгаа. За энэ дүү нөгөө энэ хаалгыг та бариарай. Энэ аймар их юм. Тийм аймар их юм Асахи масахи байна. Одоо нэг л уухаар авна шүү. Хоёуланд нь бол яг гурав яг сайхан болоод унтана даа. Гурвыг шууд. Тэ? Би бид одоо уухгүй шүү дээ хоёлаа. Замдаа нэг нь л босч үздэг. Учраас За пивнуудаа авчиад шинэ. Би ямар За пивнуудаа авчлаа. Тэгээ одоо ямар тааш буцаад нөгөө мөрнийхөө эрэг дээр очино. Мөрнийхөө эрэг дээр жоохон сууж пиво ууж байгаа. Тэгээд ороод тавтай нойрсорой амт нөхдөө болно доо. Оо ногоо ассан байна. За. Одоо ингээд алхаж байгаа болохоор нэг сонирхолтой юм гарахгүй учраас шууд мөрөн дээрээс өргөжлүүлцгээе. Let's go! За пиво авсан. Гоё мөрнийхөө эрэг дээр байна. За тэгээд энд бас сүүлийн завь явж байгаа шиг байна. Тэгээд миний камерын цэнэг 5% болсон байна. Doritos гэж нэг. Ийм гоё чипстэй болсон байна. Night vision авч байна. Ийм гоё чипс. Тийм ээ, завнууд хүртэл явах юм. Ингээ пи. 11 гэл уут тулгааж удаалаа байна. За ингээ уугаа сууж ирсэн чинь зүгээр энд яасан байна. Айгуу Тэгэл уугаад нэг тэрэгтэй ах ирсэн байна. Энэ хавийн залуучууд нь бичлэг хийгээл гарын мөнгө өгөөл Өөрөө хэлтэй. Өөрөө үсэг яв. хөгжим энэ тэр тоглолоо. Яг нөгөө нэг бодлого нь уламжлалт. Ер нь айгуу гоё нөө. Гоё ингээл эрэг хараад хүйтэн би уугаа сууж байна даа. Одоо ууж дуусчаад буудлын руу очиж амарнаа. Тэгээ маргааш өглөө уулзцаая манайхаа. За очих. Опа. За тэгээ маргааш өглөө уулзцгаая залуучуудаа. Сайхан амарцгаагаарай. Зарим газар нь өглөө болж байгаа байх, зарим газар нь орой болж байгаа байх. Би яг өдөр үдч хүмүүстээ баярлалаа. Тэгээ би одоо ингээд яг энийг edit лчих үед Монголдо очсон байх байх. Тэгээд яг дараагийн бичлэг яг юу орох үнэхээр мэдэхгүй байна. Гэхдээ тэгэл одоо ингээд нэгэнт YouTube channel нээгээд эхлүүлсэн бол тэгэл одоо чадхаараа үзнэ шүү дээ, тийм үстэй. Гэхдээ энэ бичлэг нэг part 2 3 болж орж магадгүй байхаа. Тэгээд үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. Тэгээд яг comment хэсэг дээр яг ямар дараагийн бичлэгээ ийм бичлэг хийвэл гоё юм байна. Монголд яг ингэвэл гоё юм байна гээд санаагаа idea гаа хэлвэл надад аягүй гоё байна. Тэгээд маргааш өглөө уулзацгаая. За аягүй унтна гэсэн чи яг сая нөгөө гүүрээр гарсан бол одоо энэ наад талынхаа гүүрээр гарч байна. Тэгээд одоо ингээд яг энэ бол яг сүүлийн бичлэг. Тэгээд энэ гүүрээ даваад буудлын руугаа ороод нам гэх чинь унтлаа. Тэгээд маргааш өглөө уулзацгаая..